Мы, как российский центр, как русский дом в Улан-Баторе, помогали группе молодых режиссеров в нашем центре репетировать, проводить различные встречи с писателями, со сценаристами, то есть готовить постановку спектакля. И молодежный театр «Орфей», он создан при нашем русском доме. Вот. Мы поддерживаем всех молодых талантов, не только режиссеров, но также исполнителей, танцоров, художников. Ну, вы можете видеть сами, что в нашем центре кипит работа. Да, фестивали, конкурсы, концерты. И в ноябре, 25 ноября, мы всех ждем на премьере спектакля «Преступление и наказание». Горниковын дүрийн хувьд бол ерөөсөө нэг тийм одоо маш ухаалаг одоо тийм оюутан залуугийн дүр байгаа л да. Тэгээд ерөнхийдөө бол энэ амьдрал дээр хорвоо ертөнц дээр болж бүтэхгүй байгаа юм дээр айвуух эсрэг үздэг. Тэгээд тэрний төлөө өөрөө тэмцдэг. Тэмэл төрөлтэй. Тэгээд ер нь хүн төрөлхтний хоёр хувааж үздэг. Сонирхолтой хүмүүсийг хоёр ангилж үздэг байна. Тэгээд тэр өөрийнхөө үзэл бодолтой маш үнэнчээр тэрний төлөө тэмцэж байгаа одоо нэг юм л. Оюутан залуугийн дүр байна. Тэгээд одоо дүр дээрээ ажиллаад сургуультай хийгээд явчихна да. Ким Зимиг одоо тэ сонгох болов аа гэдэг асуудал. Би нэгдүгээрт өөрөө сэтгцэн имч мэрэгчлэлтэй байж байгаад тэгээд дараа нь Москвад театр урлаг академид найруулагчаар гитсгээ сургалт сурчаад ирсэн. А тэгээд энэ талаасаа ч юм уу Достоевскийн Ким Зим гэдэг энэ зохиол бол одоо сэтгэл зүйн криминалистик өнцгөөс тайлсан ийм зохиол роман. Энэ надад энэ романыг тайлж, энэ романыг задлаж, энийг театр руу адаптац хийж, тэ одоо хувиргаж ингэж тавихад наацх нь ойлгож тэрнийгээ илүү гүн одоо илэрхийлж задлах тэр гоё бололцоо гарсан л та. Тэгэхээр ийм Ким Зим одоо Раскольников энэ одоо гол дүр тэ Достоевскийн Ким Зимиг дээр ажиллах хүсэл шалтгаан бас энэ.